Өнөөдөр та бүхэндээ ногоон дарихийн магтаалыг хүргэж байна. Энэхүү магтаалыг 90-ад оны эхээр ээж маань уншиж, залгаад бид нар ч гэсэн тасралтгүй уншиж ирлээ. Ногоон дарихийн магтаалыг олонний сонорт хүргэж буй зорилго нь хамаг амьтны тусын тулд олон хүний өмнөөс уншиж байгаа тул та бүхэн ч гэсэн буянд даган баясаарай. Гэтлэгч Даригийн 21 мөргөл оршивой. Ариун Будалаагийн дээд оронд асар ногоон даам үсгээс мэндлээд авид бурхнаар тэргүүнээ чимсэн аврал 3 цагийн бурхдын үйлсийн эх Ариа дарих нөхөрсөлт өөд болон соёрхоо. Асуурын тэнгэр нарын тэтмээр алины өлмийн линхойдоо бүхийлгөөд аливаа үгүйрэл бүхнээс гэтлэгч Ариа дарихэд мөргөмүй. Гэтлэгч худагт дарих танд мөргөмүй. Гэтлэгч түргэн баатар эх нэгэн агшин дахь гялбаа мэт мэлмийтэй гурван ертөнцийн итгэл нигуурын линхуйны голд тоотон тооцгоос гарсан эхэд мөргөмүй. Намрын саран бүхэнд дүүрсэн 100 давхар царайт мянган тоотон оддын чуулгануудаар сайдар нийгдсэн гэрэл машид бадруулагч эхэд мөргөмүй. Алтан хөх уснаас төрсөн линхуйгаар мутартаа тийм чимсэн өглөг хичээнгүй хатуужил амирласан хүрэлцэхүй Диян явдлын оронд ихэд мөргөмүй. Түүнчлэн эргэсэдийн үс нэр нь хязгаарлашгүй тийм бөгөөд ялахуй явдалд хоцроолгүй чанад хүрснийг олсон ялгуусны хүүгүүдээр машид шүтүүлсэн эхэд мөргөмүй. Дудаарын хум үсгээр хүсэл ба зүг хийгээд огторгуйг дүүргэгч долоон ертөнцийг өлмийгөөрөө дараад үлдээлгүй эрүүлэн чадагч эхэд мөргөмүй. Хурмаст галын тэнгэр, эсрүү тэнгэр, хий тэнгэр, элдв эрх баялагтнаар тахигдсан бодирлаан гандарис тэргүүтэн ягссын чулуунаар өмнөөсөө магтагдсан эхэд мөргөмүй. Дарад хэмээгээд пад хэмээснээр чандын заслын хүрдийг машид эвдэгч баруунаа хураан зүүнээ жийсэн хөлөөр дарж гал бадруулан хямрахуй машид бадруулагч ихэд мөргөмүй. Дүүрийн үсгээр их аюулт шумнасын баатрыг магад дарагч линхуй царай нь хилэн төрчлөөс төгс хамаг дайсныг үлдээлгүй хяргагч ихэд мөргөмүй. Гурван эрднийг бэлэгдсэн мутрын хуруугаараа зүрхэндээ тийм чимсэн хоцроолгүй зүгийн хүрдээр чимсэн өөрийн гэрлийн чуулганыг хямруулагч ихэд мөргөмүй. Машид баясхуй жавхлантай тиймийн гэрлийн зэрэгэлдсэн эрхтэй инээн машид инээн дүддаарын үсгээр шумнас ба ертөнцийг эрхэндээ зохиогч ихэд мөргөмүй. Газар дэлхийг тэтгэгчийн чуулганыг хамгийн эрүүлэн чадах чанарт хилэн төрчлөөс хөдөлгөн хум үсгээр хамаг үгээгүйгээс тийм гэтлэгч ихэд мөргөмүй. Шинэ сарнаар титэмчлэн чимсэн чимэг бүгдийг машид бадруулагч шанхны дотроос авид бурхнаас үргэлж машид гэрэл гаргагч ихэд мөргөмүй. Галбын эцсийн гал мэт бадрангуй эрхсийн дунд оршсон баруунаа жийн зүүнээ хурааж бүхнээс бүжихүйд баясан дайсны өмгийг магад дарагч ихэд мөргөмүй. Газар дэлхийг талыг мутрынхаа алгаар дэлдэн өлмийгөөр дэвсэж уурлант мэлмий зохиож хум үсгээр долоон зэрэг бүгдийг хагалагч ихэд мөргөмүй. Амгалан буян жаргаланд гаслангаас нөхчсөн нирваны явдалт оронд суухаа ум усаг лүгээ үнэхээр төгснөөр их нүгэл хилэнцийг дарагч ихэд мөргөмүй. Хамгаас ирэхүйд машид баясан дайсны биеийг тийм хэмхлэгч арван үсэгт хил тарины зохиохын ухааны хум үсгээр гэтлэгч ихэд мөргөмүй. Дүүрийн үсэг хөлөөрөө дэлдснээр хум дүрт хөрөнгө үсгийн чанартай сүмбэр мандараа галшаа уул гурван ертөнцийг хөдөлгөгч ихэд мөргөмүй. Тэнгэрийн нуурын дүртэй гөрөөсөн тэмдэгт мутартаа агуулсан даари хоёр өгүүлээд пад үсгээр хамаг хорыг хоцроолгүй арилгагч ихэд мөргөмүй. Тэнгэрийн чуулганы хаан тэнгэр хийгээд кинарисаар шүтүүлсэн хамгаас хуйглахуйд баясан жавхлангаар тэмцэл ба муу зүүдийг арилгагч ихэд мөргөмүй. Дэлгэрсэн нар сарны хоёр мэлмийд маш тодорхой гэрэлт хараа хоёр өгүүлээд дүд даари үсгээр маш хүчир хижиг өвчнийг арилгагч ихэд мөргөмүй. Гурван мөнхүү чанар цохиосноор амарлингуйн хүчлүгээ үнэхээр төгс ад хийгээд Ролан ягсын чуулганыг дарагч машид дээд дүүрийн үсэгт ихэд үлдсэн тарнийн энэ магтаал ба мөргөл нь 21 болой. Охин тэнгэрт үнэхээр бишрэлт хөлдрөөр оюун төгс аль нь ч машид сүсэглэн уншаад орой өглөө эрт босож бүрэн онцолж дурдсанаар аюулгүй бүхнийг машид өгөх хамаг хилэнцийг машид амирлуулснаар хамаг муу төрлийг дарагчийг олъё. Үнэхээр долоон голд ялгуусан бүгдээр үтэр түргэн авшгийг өгөх болоод үүнээс ямагт ихийг олох бөгөөд үлэмж бурхны хутаг хүртэл явах их хатуу тэр хорыг нь илт үргэлж орших ба бас бус явах эзэн буюу уусан бөгөөс ямагт итгэл дурдсанаар сайтар арилгах болъё. Ад хижиг өвчин хороор нэрвэгдсэн аюул зовлонгийн чуулганыг тийм тэвчээд аливаа бусад амьтан тийм ялгалгүй айл хоёр гурав долоо нийт өгүүлвэл хөвгүүн хүсэгчид хөвгүүн олох бөгөөд хөрөнгө хүсэгчид эд хөрөнгийг олох хамаг хүсэл бүхэн бүтэх болоод хар тотгор үгүйээ тус тус дарах болъё. Ханцишгүй гэтэлгэгч худагт дарих ба хаан 10 зүг 3 цагт заларсан хамаг ялгуусан хөвгүүн сэлт бүхэнд хамгаас бишрэхүүгээр мөргөл үлдэмвэ. Үзэсгэлэнт цэцэг хөж зул ба үнэртэн зоог хүүхдүүд тэргүүтнийг үнэн бодитой бэлтгэн сэтгэлээр хувилган өргөмөй. Үлэмж худагтны чуулган болгон соёрх тэргүүлэшгүй цагаас одоо ч хүртэл тэрс 10 нүгэл завсаргүй тав тэрчлэн сэтгэл нь нисванисын эрхээр болсон тэдгээр хилэнц бүхнээ наманчлан үлдэмвэ. Эрхэм Шравак Бородин бууд бодисадва нар эгэл тус тус төрлөختөн тэргүүтний эргэх 3 цагт аливаа хэдий хураасан энгүй их буянд даган байсмуй бий. Амьтан бүхний санаа сэтгэл ба авх оюун ухааны ялгал ямар мэтчлэн аливаа их бага нийт төрөлхтний ариун номын хүрдийг эргүүлэн соёрхоо. Орчлон хэзээ хоосон болох хүртэл орхиж гаслангаас нөхцөлгүй нигүүлсэхүйгээр оломгүй зовлонгийн далайд живсэн олон амьтдыг болгоон соёрхоо. Аливаа миний хураасан хамаг буян ариун бодит худгийн шалтгаан болоод асар үнэд удалгүйгээр би амьтныг удирдагчийн цог болох болтугай. Гэтэлгэгч ялж төгс нөхцөн нигүүлсэхүй их гэнэт бий болоод хязгааргүй хамаг амьтны хоёр түүтгэрийг арилган хоёр чуулганыг түргэн төгсгөж хосгүй туулсан Бурхны хутгийг олуулан соёрхоо. Тэр хутгийг олохын өмнөх төрөл тутамдаа ч тэнгэр хүний дээд амгаланг олоод торлгүй хамгийг айлдагчийг бүтээн үйлдэхэд дотгор ад сэтгэр өвчин хижиг тэргүүтэн аливаа элдэв цаг бусын үхэл хийгээд адгийн муу зүүд ба муу бэлэг тэмдэг аюул осол найм тэргүүтэн шадар хорлогчид амирлан хурднаа үгүй болгоон зохион соёрхоо. Аливаа ертөнц болон ертөнцөөс нөхцөн ад биш өлзий хутаг сайн амгалан хотол чуулган арвидан дэлгэрэхийн хэрэг үйл хоцроолгүй аяндаа өөрөө хичээнгүй бүтээхийг зохион соёрхоо. Үнэхээр бүтээлд хичээн дээд номыг аривтгах ба үргэлж таныг бүтээж дээд нигуурыг үзэх. Үнэн хоосон чанарын утгыг ухаарч эрдэнийн бодь сэтгэл үзэсгэлэнт дэгжин саран мэт аривтхан дэлгэрүүл. Ялгуусан баясгалант сайн хот мандалд ялдан үзэсгэлэнт дээд линхой цэцгээс төрсөн ялгуусан авид бурхнаас илэрхийе яруу иш үзүүлсэнийг би тэнд олох болтугай. Аль миний урьдах төрлөөс бүтээсэн бурхан авралт 3 цагийн бурхад бүхний үйлсийн эх асар хөх ногоон нэг нүүрт хоёр мутарт түргэн амирлуулагч ачид их болсон удвал баригчийн өлзий оршитугай. Дарь ялгуусан их таны лагшин юу мэт ба дагалдагч нөхөд ба лагшин сүүдрийн хэмжээ орд харш ба даамай таны дээдийн сайн лагшин ямар мэтчлэн даруй тэр мэт ямагт бид ч тийм болох болтугай. Өргөмжлөн таныг магтан залбиран тавьсны хүчээр өтөл эд мэтийн хаан орших тэр газрын зүгт өвчин ба үгүйрэл ядуурал хэрүүл тэмцэл амирлан өлзий худаг ба номыг аривтхан зохион соёрхоо. Авралт ялж төгс нөхцөн эхийг тахиснаар аль мэд миний буян юу хураасан алив түүгээр ч ертөнц дахин хоцроолгүй амгалан сухаватын оронд төрөх болтугай. Үзэх лагшины гэмийг тэвчсэнээр лагшин найраг төгс. Үнэн зарлигийн гэмийг тэвчсэнээр галбын эгшигт үлэмж тааллын гэмийг тэвчсэнээр мэдэгдэхүй бүхнийг болгоогч өлзий хутгийн цог бадарсан дарихийн өлзий оршитугай. Умдари дудари дури сухай. Умдари дудари дури сухай. Умдари дудари дури сухай.